Хөдөлмөрийн нөхцөл. Хөдөлмөрийн нөхцөл гэдэг нь таны ажиллаж байгаа ажлын орчинд үйлдвэрлэлийн үйл ажиллагаанаас үүдэлтэй мөн ашиглаж байгаа түүхий эд материалтай холбоотой үүсэх тоос, шуугиан, доргион, халуун хүйтэн гэх мэт олон хүчин зүйлс дангаар эсвэл хамарсан байдлаар тохиолдож ажилтны эрүүл мэндэд эергээр болон сөргөөр нөлөөлөх ажлын байрны орчныг хэлэх болно. Хөдөлмөрийн нөхцөлийн эрүүл ахуйн сөрөг хүчин зүйлс. Физикийн хүчин зүйлс, химийн хүчин зүйлс, биологийн хүчин зүйлс, сэтгэл зүй, физиологийн хүчин зүйлс. Физикийн хүчин зүйлс: температурын нөлөө, хүйтэн халуун, гэрэлтүүлэг, дуу шуугиан, доргион, ионжуулагч цацраг, ионжуулагч бус цацраг, нийл ягаан туяа, хэт ягаан туяа, лазерын туяа, радио долгион. Химийн хүчин зүйлс. Химийн хүчин зүйлсийн хэлбэр: хатуу, шингэн, хий, уур, тоос, манан, утаа, тортог гэх мэт. Биед нэвтрэх зам, амьсгал, хоол боловсруулах зам, арьс. Биологийн хүчин зүйлс. Хөдөлмөрлөх явцад ургамал амьтнаар хүнд, хүнээс хүнд халдварлах өвчний эх уурхай болох халдварт өвчинтэй ургамал амьтан хүн, тэдгээрийн ялгацаар бохирлогдсон бүтээгдэхүүн, эд юмс, эмгэг төрөгч бичил биетүүд, нян, вирус, мөөгөнцөр, эгэл биетэн, тэдгээрийн хор, өсвөр бусад бэлтмэл зэргийг биологийн хүчин зүйлс гэдэг. Физиологийн хүчин зүйлс. Хөдөлмөрлөх явцад ажилтны эрүүл мэндэд нөлөөлөх биеийн хүчний болон мэдрэл сэтгэхүйн ачааллыг сэтгэл зүй физиологийн хүчин гэдэг. Дээрх үйлдвэрлэлийн хүчин зүйлүүд нь хөдөлмөрийн хэвийн болон хэвийн бус нөхцөлийг үүсгэдэг байна. Үйлдвэрлэлийн сөрөг хүчин зүйлээс урьдчилан сэргийлэх арга замууд. Эх үүсвэрт чиглэсэн арга. Орлуулалт: хортой, аюултай химийн бодисыг аюул багатай хоргүй бодисоор орлуулах, тоног төхөөрөмж, технологийг өөрчлөх. Дамжих замд чиглэсэн арга. Хаалт, агааржуулалт, битүүмжлэл, сөрөг хүчин зүйлсийг ажлын орчинд тараахгүй байх арга хэмжээ авах. Жишээ нь, шуугиантай орчныг бусад ажлын байрнаас тусгаарлан битүүмжлэх, шуугиан тусгаарлах дуу намсгагч хавтан хөөс хэрэглэх. Хувь хүнд чиглэсэн арга. Ажлын тусгай хувцас, өмд, цамц, комбинезон, гутал, малгай, каск болон нэг бүрийн хамгаалах хэрэгсэл, маск, хошуувч, нүдний шил, бээлий, чихний бөглөөс, чихэвч, доргионоос хамгаалсан бээлий, өндрөөс хамгаалах хэрэгсэл зэргийг хэрэглүүлэх. Иймд ажил олгогч та ажлын байрны хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээгээ хийлгэж ажилтнаа эрүүл, аюулгүй ажлын байранд ажиллуулцгаая.